Хэрэв та энэхүү зохиолыг бүтэн хуулбараар сонсохыг хүсвэл M-Book аппликейшнээр сонсоорой. Аудио үзүүлж байна. Хэрэв та бэлэн бол чихвч эзэн. Зохиолыг бичсэн Trinity. Дуу оруулсан Б. Оргилволд. Найз. Арван нэгдүгээр хэсэг. Хэсэг хугацаа өнгөрчээ. Нохоо унтсан, эсвэл магадгүй бүр өгсөн ч юм уу бүү мэд. Ямартай ч нүд нь хагас анигдан сөөмэж дөрмөн хөлөн жигээд гуйлж ягаад өгч. Жавжийг нь даган цагаан хөөс урссан харагдана. Саруул нохоон өмнө болгоомжтойхон гэдэж очоод гарынхан алгаар нүднийх нь өмнө савчв. Ямарч хариу үйлдэл алга. Саруул би нохойг дөнгөчглөх хэмээн өөртөө хэлээд өрөөнөөс нь гарах гэв. Гэвч нохоон ухаангүй лагс би хаалгыг нь таглажсан байдалтай байгаа болохоор зүгээр дээгүүр нь даваад гарч харга алга. Ингээд саруул нохоон урд 2 сарвуунаас нь адгаж хойш нь чангаалаа. Хөдрийн бие үнэхээр хүнд ажээ. 25 кг-ийн шуудатай гурил 3-ыг давхарлаа тавьчихсан дайны юм. Гэвч энэ цаг мөчид саруулд шантарч бууж өгөх хэрэг байсангүй. Гайн тараад нохоо буцаад ухаан орхигч хэн байг гэхв. Ингээд саруул өөрт байгаа бүхий л тамир тэнхэгэн шавхан нохоон лагс биеийг хойш нь чирлээ. Ухаангүй зантхар том толгойн нөгөө тишин гулжин эргэв. Саруул шүд зүүн хүчилсээр хойшоо 3 алхам ухарч чадлаа. Тэгэд өрөөнийхэн хаалгыг хагас нэгдэх боломжтой болсныг хараад нохойг тэр чигт нь орхин гар утсан шүүрээд өрөөнөөс гарлаа. Гэрэл нь унтраалттай нарийн коридороор үлмий дээр нь дэгдэн гарах хаалга руу чиглэв. Галын өрөөний хавцаа гартан адгсан худагныхаа эрийг шалгах маягтай амандаа дуу аялан суух ээж нь ашгүй саруулыг анзаарсангүй. Саруул гадуур хувцсан жавх гэлгүй гэрээсэн яаран гарч цахилгаан шат хүлээж тэсэлгүй шатаар доош уруудлаа. Түүнийг орцны өмнө гарч ирэхэд аав нь машиныхан хажуу зогсож байх бөгөөд түүнийг харамгцсан гараараа даллан дуудав. Саруул ч харг үхрийн явж очоод аавыгаа хүзүүдэн авлаа. Тэгээд их хатаггүй уйлж гарав. Аав нь ч түүнийг тэврэн тайвширхийг нь хүлээн нурууг нийлсээр. Саруул хаанаас эхэлж ярихаа мэдсэнгүй. Бүх хөгс хоолой дээр нэрээд аль нь төрүүлж гарахаа мэдэхгүй гацчих шиг л. Уйлсаар хэдэн минут өнгөрөв. Тэгээд эцэст нь ямартайч аава та битгий яваарай хэмээн нулимсандан хахаж цацсан байж арай ядан хэллээ. Аав нь хаашаач явахгүй. Чамаага та хоёрыг орхиод хааш явах хүлээ те. Энэ боломжгүй хэрэг. Гэхдээ та одоо гэрлөө орж болохгүй. Ээж сонирн болчихсон. Тэр мах эвддэг том утга атгачгаад галтгооны өрөөнд өөрөө өөртөө яриад байна. Тэр таны гэрт орж ирвэл ална гэсэн. Тийм болохоор та одоохондоо гэртээ орох гэж хаарсны хэрэггүй шүү. Аав нь мэднэ охин минь. Надад санаа зовлтгүй. Аав нь додогшоо орохгүй. Гэхдээ инглигээд та ээжэд гомдож болохгүй. Ээж зүгээр л өөрийн ухаанаа алдчихсан. Үндэ бол ээж танд маш их хайртай. Бараг надаас ч илүү хайртай байх. Иш. Миний охин. Аав нь мэдлгүй яах вэ? Миний охин юунд ч үтгээ санаа зов заа юу. Ээж нэг моёрын сүнсэнд хорлогдчихсан. Тэгээд л ингэж байгаа юм. Үндэ бол ээжийн одоогийн байр байдал нь тэр өөрөө биш шүү. Бид хоёр харин ч ээжэд туслах ёстой. Зөөтэй охин минь. Ухаантай охин шүү. Аав нь яг энэ тухайл ярих гэж чамайг доошоо буугаад иргэсэн юм. Биднийг хорлоод байгаа тэр ёрын сүнсийг аав нь сайн мэдэж байгаа. Алив. Миний охин одоо жаахан тайвшраад машинд суугаадах. Энд зогсоод байвал даарах нь байна. Саруул аавынхан үгэнд толгойд охин хариулаад жолоочийн хажуугийн хаалгыг нээгээд орж суулаа. Тэгмэгцэн тэрээр машины арын суудалд өөр хэн нэгэн сууж байгааг гинтхэн анзаарч цочив. Тэгмэгцэн тэрээр машины арын суудалд өөр хэн нэгэн сууж байгаа гинтхэн анзаарч цочив.
Нүдэнд хүйтэн төрхтэй, хялар нүдтэй, туранхай хорчгор хар өвгөн өөрлөн ширтэн чимээгүй сууж байгаажээ. Харваас шууд өргөж холдмоор нэг л тийм амьдаран илэв жатаг болсон гэмээр ёрын өвгөн аж. Айшгүй энэ үед аав нь жолооныхан ард суугаад аваа. За миний охин анхааралтай сонсч бай. Аавтай хамт яваа энэ хүн бол сүнс тонилгох мэрэгжилтэн. Явж өгдөг сүнсийг байх ёстой газар руу хүчээр илгээдэг ажил хийдэг гэсэн үг. Энэ хүн чамд юм өгнө гэсэн. Миний охин энэ хүний юу хэлхийг нь анхааралтай сонсоод сайн тогтоож авах хэрэгтэй байгаа юм ойлгов уу? Ойлголаа аваа. Саруулыг ийн хэлсний дараа нь аав нь өнөөх арын суудалд сууж буй хялар өвгөн рүү дохилоо. Өвгөн саруулыг нүд салгалгүй ширтсээр байсан нэг санаа алдаад баруун гараараа ингэрийнхэн халаасыг ухаж тэндээс нэгэн хар давамд боодолтой юм гаргаж ирлээ. Тэгээд хагас минут хэртийн бөхшүүлэн ханиалгаж байсан арайхийн амс хийгээд энэ охиноос салахгүй зүгжсэн байна хэмээн үгээ зөн хэлв. Өвгөний дууны өнгө хаалганы зэвэрсэн нугас хягтан дуугарах шиг тааламжгүй ажээ. Гэвч саруул өвгөний энэ хягтансан дуу хоолойд анхаарал хандуулахгүй хичээж хэлсэн үгийг нь тогтоож авахар анхаарлан төвлөрүүллээ. Ингээд тэр чөтгөр биднээс яг юу хүсэж байгаа юм болоо? Хэмээн аав нь хажуунаас нь дуугарлаа. Чиний үхлийг тэр чамд чиний аминд л шунаж байгаа юм. Тэгээд л ихнэрийг чинь хүртэл сумлаад чамайг тонилох гэдвэн шүү дээ. Гэртээ орж болохгүй. Орхол юм бол хутганд хэрчигдэж зүйл дуусна гэж мэд. Амьд үлдээ гэж бодож байгаа бол болгоомжтой бай. Ойлголоо. Би таны хэлснээр болгоомжтой байх болно. Гэхдээ арайч тий. Энэ байдлаас гарах ямар нэг арга чарга байгаа биз дээ. Аргалж болно биз дээ. Одоо байдал бүр дэндээд байна. Эхнэр маань гал зураад өөрийн ухаангүй байна. Би аяхуу гэхэд энэ муу ярийн байдал цаашаа үргэлжилж охинд минжгэлсэн муу юм тохиолдож магадгүй болж хад байна шүү дээ. Би охиноо ийм байдалтай үлдээгээд өгч чадахгүй. Чиний өөхөх сэхэх чинь энэ охиноос чинь шалтгаалах юм шиг харагдаад байх юм. Өвгөний хэлхийг сонсоод голоор нь хүүт өргөхийг мэдэрсэн саруул шүлсийн залглаа. Тэгээд би юу хийх ёстой? Та надад юу хийхийг минь хэлээд өгчих. Би аавыг авч үлдэхийн тулд юу ч хийхэд бэлэн байна. Хэмээн хэлв. Хялар өвгөн дахин хэдэн хормын турш ханиалгаж тэгэгтийн саруул руу ширтсээр. Ханиалгахан зогсоож нэг амс хийж авмагдсан. Намайг нэг их яриулахыг хүсэхгүй байгаа бол та хэмээн дуугарав. Тэгснэн гартаан барьж буй дааванд ороосон зүйлэн саруул руу сар байлаа. Саруулч хоёр алгаан тусан түүнийг нь авахад өвгөн үргэлжлүүлэн ярилаа. Та нарыг хэрэг дуугаа тэр охины сүнс над шиг нэг өөртөө ойртуулахгүй. Хэд мэдрэмжтэй хэд тэрхий хүчтэй юм байна. Охин минь ганцхан чийл ойртож чадна. Тэр чамайг өөртөө ойртуулна мэдв үү? За мэдлээ. Гэхдээ би түүнтэй ойртлоо гэхэд яг юу хийх юм? Яаруу гэдэг нь. Миний чамд өгсөн наад зүйл чинь тэр сүнсний хувьд үхлийн зэвсгэл гэсэн үг. Ойрхон тулаад ирсэн үед бол тэр чамд харагдана. Тэр үед наад нундган алдалгүй нүүрлүн цацаж орхи. Саруул өвгөний хягтансан үгсийг сайтар сонсоод гартан барьж буй боодолтой зүйл рүүгэн харцсан шилжүүллээ. Заавал миний охин гэлтгүй. Би энийг хийвэл болохгүй юу? Хэмээн аав нь хажуунаас нь асуулаа. Чи чадахгүй. Чи зүгээр над амиал авч үлдэхийг бод. Мэдээж хүний ертөнцид илүү удаан амьдармаар байгаа бол шүү дээ. Тэр сүйтгэнсэн охин бол чиний эрэл хэлгэлсэн үг. Зүгээрээ аваа. Би чадна. Би цаавал чадна. Би таныг хамгаална. Ээжигээ ч хамгаална. Би амьдралаа хамгаална. Хэмээн саруул чичигнэн хэллээ. Хялар өвгөн саруулын энэ үгний хариуд нэг удаа хоолойгоо засаад жолооны ард сууж буй аавд нь хандан
Өөрөө төр гарч байхгүй юу? Хэмээн хэлв. Аав нь Саруул руу бас өвгөн рүү нэг удаа гарч чаад машинаас гарлаа. Ингээд аавыг нь буумагц өвгөн Саруул руу нухацтай нүдэр ширтэн ярив. Өхөн минь, аав чинь надад их мөнгө төлсөн. Энэ хорвоо чинь аваа өвгөн төр тогтдог болохоор би аав эн чинь өгсөн мөнгөний хариуд ажиллаа сайн хийх ёстой болж байна. Гэхдээ харамсалтай нь би өөрөө биеэр үлдэж болохгүй. Үүнийг чи хийх ёстой. Сүнстэй таарад наад нунтгаа зацна гэдэг амархан сонсогдож байж болох юм. Гэвч яг начир дээрэн тийм ч хэлбэр хэрэг биш. Аав эн чинь одоо чиний гарт байгаа. Түүний амьд явах хугацаа өдрөөр биш, одоо бүр цагаар хэмжигдэх дээрэн тулсан. Үүнийг чи ирэх биш ойлгож байгаа биз дээ. Их чинь хүртэл аавыг чинь хороох гэд байж ядаж байгааг чи өөрөө харсан байна шүү дээ. Тийм ээ. Сүнсийг явуулж чадвал аав чинь өгөхгүй. Би аавыгаа өхүүлэхгүй. Аав чинь өөрийгөө үхэл амьдралын зааг дээр ирсэн гэдгээ мэдвэл болчмгүй үйлдэл хийж магадгүй учраас би түүнийг гаргасан юм. За, ойлгож байна. Би танд итгэж байна. Миний зүгээс эцэст нэг юмыг хэлж таарах болоод байна. Би түрүүн дээр чамд хэлсэн. Хүний амьдрал аваа өгөн дээр тогтдог гэж. Би тэр зүү тогтлыг гажиж чадахгүй. Тэр аясаар л явна. Бас би зөв бурууг шүүхгүй. Би зүгээр л өөрийнхөө ажлыг хийж байгаа гэдгийг чи сайн ойлгох хэрэгтэй шүү. Эцсийн эцэст нунтагийг цацах эсэх чинь чиний өөрийн сонголтын хэрэг. Би аавыгаа аврахын тулд заавал хийх болно. Гэхдээ би нэг юм гайхаад байна. За, юу тэр үлээ? Аавын амьд үлдэх хэсэг нь цагаар хэмжигдэх дээр тулаад байгаа юм бол би энэ богинохон цаг хугацаанд тэр сүнсийг хаанаас олох болж байна? Харамсалтай наад асуултанд чинь би шуудхан тодорхой хариулж чадахгүй. Аавтайгаа аль болох ойрхон байвал аяндаа учир нь олдох юм. Би бүх зүйлийг мэдэхгүй. Угаасаа мэдэх чалбгүй юм. Миний хэлж чадах ганц тодорхой юм бол аавынхаа алдалгүй даг. Тэр сүнс чамайг ааваас чинь хол байлгах гэж хичээж байгаа биз дээ. Аясаар нь байж болохгүй гэсэн үг. Яаж ийгээ таавтайгаа ойрхон байж чадвал чи тэр сүнстэй нүүр тулахал болно. Тэгэд эцэст нь бүх зүйл шийдэгдэнэ. Чи аавыгаа аварч үлдэнэ эсвэл үгүй. Нүндхийг оновчтой зазаж чадвал сүнс тонилно. Тэр бол баараггүй. Харин чиний тэр үйлдэлийг хийж чадах хэсгэд чинь би дараа нь хариуцлага хүлээхгүй. Үүнийг л би чамд анхааруулж хэлэх гэж аль түрүүнээс хойш оролдоод байгаа юм шүү дээ. Өвгөн ийн хэлчихэд гинтхэн маш хүн дээр бөгшүүлэн ханиалгаж эхэллээ. Ханиалга нь зогсолтгүй үргэлжилж гарынхан алгаар амаан дараад ч нэмэр алга. Өвгөний ханиалга тасралтгүй үргэлжилж байсан нь удалгүй бүр цусаар түргэж эхэлхэн тэр хэрэг бишдэж эхлэх боллоо. Өвгөн тасралтгүй ханиалгасаар байсан нь Саруул руу өрөөсөн гараараа баяртай гэх маягтан дохиод машинаас хумгүй гарлаа. Тэгээд ханиалгасан чигтэн машин зам руу чиглэн гүйх нь холгүй явж одов. Машиныхан ойролцоо зогсож байсан аав нь өвгөний энэ үйлдэлийг гайхсан маягтай ширтэн харна. Тэрээр өвгөний хойноос нэг ухас хийх гэсний зогдосав. Нүүрнийх нь арьс татгунан хөдлөх шиг болж машин сууж буй Саруул руу нэг харстан хойш ухран алхаж тэгснэн бүр буцаж эргээд цаашгүй модлоо. Саруул машинд суусан чихтэн аавынхан энэ байр байдлыг гайхан харна. Аав хаашаа явж байгаа юм болоо? Хэмээн өөрөөсөн асуув. Тэгснэн гинтгэн учрыг ухах шиг боллоо. Аав нь өнөөх хулангийн сүнсийг олж харсан байх нь. Тэгээд л ингэж хяналтан алдаад хаашаа ч юм зугтаж буй боллоо. Саруул цусаар ханиалгасаар гүйж удсан мөнөөх өвгөнийг олж харахаар хичээсэн ч
өвгөн аль хэдийн бараа туруугүй болжээ. Өвгөний хамгийн сүүлд хэлсэн үгс толгойд нь дахин нэг удаа сонсогдох шиг болов. Тийм ээ. Тэр өвгөн өөрийг нь аавтайган ойр байгаарэ гэж хэлсэн шүү дээ. Тэгж чадвал өөрсдийг нь хорлоод байгаа мөнөх сүнстэй нүүр тулж болно. Тэгвэл яг одоо гард нь байгаа энэ цацалгаар сүнсийг тонилгох боломжтой гэж хэлсэн. Саруул энэ бүхнийг санамгцсан машинаас яран буулаа. Тэгэд аавынхан гүйж утсан зүг рүү байдаг хүчин шавхан хурдллаа. Хэрвээ та энэ хүү зохиолыг бүтэн хуулбараар сонсохыг хүсвэл Mbook аппликейшнээр сонсороо.